Арим энэ төрөлх зөвшөөрлийн MBC-ийн мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн давтчханд анхаарал хандуулно. Эрүүл мэндийн аюулгүй орчин туслах багш нарыг чадваржуулах сургалт 2 дахь өдрөө үргэлжилж байна. Батөрчхөө өрхийн эрүүл мэндийн төв сайн дурын идэвхтнүүдтэй давсны хэрэглээг бууруулах сургалт зохион байгууллаа. Цэвэрхэн увс гар зургийн уралдааны ерөнхий боловсролын 6-аас 8 дугаар ангийн сурагчдын дунд зохион байгууллаа. Эдгээр улам өсөд мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарал хандуулно. Мэдээ хэлж байна. Боловсрол соёлын шинжилх ухааны спортын яамны сайдын аюулгүй амьдрах ухаан сургалтын хөтөлбөрийн хүрээнд аймгийн боловсрол соёлын урлагийн газраас эрүүл мэнд аюулгүй орчин сургалтыг манай аймгийн хэмжээний 33 цэцэрлэгийн туслах багш нарт 2 дахь өдрөө амжилттай зохион байгуулж байна. Тус сургалт нь өчигдөр осол гэмтээс сэргийлэх аюулгүй амьдрах зөв дадалтаас суралцах сэдвээр 1-р цэцэрлэг дээр явагдсан бол өнөөдөр эрүүл ахуйн зөв дадалт сургах чиглэлээр үргэлжиллээ. Аймгийн боловсрол соёл урлагийн газраас сургуулийн өнх боловсролын туслах багш нарыг чадварчлуулах сургалтыг зохион байгууллаа. Тус сургалтаар сургалтын үйл ажиллагаагаар дамжуулан хүүхэд бүрийг бие сэтгэлээр нь эрүүл аюулгүй амьдрах зөв дадал төлөвшүүлэхэд нь багш нарын үүрэг оролцоог нэмэгдүүлэх, арга зүй ур чадварыг сайжруулах, хамтран хөгжих арга барилыг олгох зорилготой 33 цэцэрлэгийн 90 гаруй туслах багшийг эрүүл мэнд аюулгүй орчин 2 өдрийн сургалтанд хамрууллаа. Туслах багшрыг чадварчлуулах сургалтыг бид нэр 2 өдрийн турш амжилттай зохион байгуулж байна. Энэхүү сургалтанд 33 цэцэрлэгийн 90 гаруй багш хамрагдж байна. А сургалтаа бид нэр дадлага ажил, арга зүй, тэгээ онлайн мэдлэг оссон хэлбэрээр Улан Гомсомын 1-3 дугаар цэцэрлэг дээр төшөлтөн зохион байгуулж байгаа. А 1-3 дугаар цэцэрлэг маань яг хүүхдэд одоо аюулгүй амьдрах арга ухааны ухаан сургах арга зүйг үзүүлэх ажил хэлбэрээр зохион байгуулж өдрийн турш бүх багшныг чадварчлуулах зорилготой бид нар маш амжилттай зохион байгуулж байна. Ер нь хүүхдийн аюулгүй байдал эрүүл мэндийн тул хамгийн чухал үндэс суурь болдог. Тийм болохоор манай сургуулийн өмнөх боловсролын салбарт ажиллаж байгаа хүн бүхэн энэ чадварт эзэмсэн, энэ мэдлэг чадрыг хүүхдэд олох чадвар өөртөө мэддэг чаддаг юм байх хэвээр. Тийм болохоор энэхүү хэрэгцээнд тулгуурласан сургалт маань сургалтанд маань мэрэгжлийн байгууллагууд болох эрүүл мэндийн газар, мэрэгжлийн хэлтийн газар, онцгой байдлын ерөнхий газар гээд одоо тухайн одоо мэрэгжлийн холбоотой юм хүмүүсийг мэрэгжлийн байгууллагуудаас энэ сургалтанд хүрч оролцуулж хамтран ажиллаж байна. А цэцэрлэгт явагдах зохион байгуулагддаг үйл ажиллагаа маань тогтмол явагддаг үйл ажиллагаа бол туслах багшийн өрөг оролцоо маш их байдаг. Жишээлбэл өглөөний хүлэн авалт, тий өглөөний дасгал хөдөлгөөн, өглөөний цай, ооллолт, нойрсолт, хувцлалт гээд энэ бүх үйл ажиллагаан дээр туслах багшийн өрөг оролцоо, туслах багшийн мэдлэг чадвар маш чухал нөлөөлдөг. Энэ бүх үйл ажиллагааны явцад хүүхэд эрүүл одоо зөв хооллох арга ухаанд минь эрүүл мэндэ хамгаалах чадвар, эрүүл аюулгүй орчинд амьдрах чадвар одоо энэ насанд насрах эзэмших юм зорилготой. Тийм болохоор энэ сургалтын үр дүнд бол бүх туслах багш нар байна. Хүүхд хамгааллын бодлогыг одоо үйл ажиллагаанда хэрэгжүүлж хүүхдэд ээлтэй тэр орчин нөхцөлийг бүрдүүлж чаддаг хүүхдэд ээлтэй багш байх юм зорилгыг бас агуулж байгаа. Энэхүү 2 өдрийн сургалт нь Улаангомсомын 1-3 дугаар цэцэрлэг дээр зохион байгуулагдаж байгаа бөгөөд өчигдөр 1-р цэцэрлэг дээр багш асра хамгаалагчдын дэмжлэгтэйгээр аюул услын талаар төсөөлж өөрийгөө хамгаалах, бусдаас тусламж хүсэг аргад суралцах, аюул услыг ойлгох үрдсэн сэргийлэх амьдралын зөв дадал хэвшлийн чиглэлээр туслах багш нарт сургалтыг дадлаг арга зүй дээр тулгуурлан зохион байгуулсан бол өнөөдөр Нархан 3 дугаар цэцэрлэг дээр эрүүл ахуйн зөв дадал олгох чиглэлээр сургалтыг явууллаа. Өнөөдрийн сургалт таар шүдэ хэрхэн зөв гаах, зөв хөвцлөх, өглөөний гимнастикийг зөв хийх зэрэг дадлага ажил онлайн мэдлэгийг хослсон сургалтыг зохион байгууллаа. За, эрүүл мэнд аюулгүй байдал туслах багшийг чадварчлуулах сургалт маань манай цэцэрлэгтээр 2 дахь өдөр амжилттай зохион байгуулагдаж байна. Сургалт маань 2 чиглэлтэй. Хүүхдийг эрүүл ахуйн зөв дадал хэвшилт хэрхэн сургах вэ? За, мөн аюулгүй байдал талаас ийм 2 чиглэлтэй сургалт маань явж байна. Сургалтанд бол аймгийн төвийн 10 цэцэрлэг, хөдөө сумын цэцэрлэгүүд нийт 90 багш хамрагдж байгаа. За, манай цэцэрлэг дээр бол төлхөө хүүхдэд эрүүл ахуйн зөв дадал хэвшил олгох чиглэлээр явагдаж байна. Хүүхдийг шүд угаах, гар угаах, хувцаслалт, тэгээд өглөөний гимнастик гэх мэтлэн дандаа хүүхдэд эрүүл ахуйн зөв дадал хэвшил олгох чиглэлээр бол явагдаж байна. За, би Ус аймагт ирээд өчигдөр 1-р цэцэрлэгтээр аюулгүй орчны тухай сургалтанд суусан.
өнөөдөр нархан цэцэрлэг дээр эрүүл мэндийн эрүүл ахын сургалтанд сууж байна. Өчигдрийн 1-р цэцэрлэг дээр тухтгойр багш нөгөө энгийн хөгжмийн зэмсэр хөгжим яаж хөгжмөхийг зааж сургасан. Би бэлтгэл бүлэгт ажилладаг. Тэгээ бэлтгэл бүлэгт сая манай хэрэгсэн юмд авья сурлалтан болоод манай анги тэргүй мари эзэлсэн. Тэгээ би тэрэн дээр энгийн хөгжмийн зэмсгэр хөөхтүүд яаж хөгжмөхийг зааж сургасан. Одоо очиад тэр тухтгойр багшийн заасан хутан бичих, дөрвд бичих би хэлгээ. Тэгээ энгийн хөгжмийн зэмсгэр нөө усаар яаж хөгжмөхийг зааж өгсөн. Тэрийг сургана гэж бодож байгаа. Өнөөдрийн 3 дугаар нархан цэцэрлэг дээр болохоор эрүүл ах хүүхдүүд одоо яаж жижиг хүүхэд хөө цэцгэ яаж услах уу? Оо сооза яаж хэрэглэх үү? Шүдний сооц дээр ууга ямар хэмжээтэй тавих уу? Шүдэ яаж угаах ёстой гэдгийг бүгдийг зааж сургаж тэрэн дээрээс одоо мэдхгүй чадахгүй байгаа юм аа мэдж авч уч хүүхдүүдтэй өөрчлөлтөн зааж сургана. Эрүүл мэндийн аюулгүй орчин сургалтыг аймгийн онцгой байдлын газар, эрүүл мэндийн газар, мэргэжлийн хэлтийн газар, улаан загалмай хорооны хороо хамтран туслах багш нартай мэдээлэл өгсөн юм. Энэхүү сургалтаар эрүүл амьдрах дадал хэвшил, болцшгүй осол гэмтлээс сэргийлэх арга зүй, өдөр тутмын үйл ажиллагааны явцад хүүхэд бүрийг хөгжүүлэх ур чадвар, багш бүр хүүхдэд ээлтэй аюулгүй орчин бүрдүүлэх, хүүхэд бүрт заавал хэвшүүлэх 15 зүйлийг эзэмшүүлэх, багш багшаасаа суралцах хүүхэд бүр ослын талаар анхны төсөөлөл дадал хэвшилтэй болсон юм аа. Дараагийн мэдээ. Батөрчхөө өрхийн эрүүл мэндийн төв багийнхаа сайн дурын идэвхтнүүдэд болон иргэддээ давсны хэрэглээ гялгаруутнаас татгалзсан усны эрүүл ах уу сэдвээр өртөөжилсэн сургалтыг зохион байгууллаа. Батөрчхөө өрхийн эрүүл мэндийн төв сайн дурын идэвхтнүүддээ өртөөжилсэн сургалтыг зохион байгууллаа. Тус сургалтаар 3 цагаан хорны 1 болох давсны хэрэглээг бууруулах, давс хэрэглэснээр ямар хор уршигтай талаар дэлгэрэнгүй мэдээллийг иргэд сайн дурын идэвхтнүүдэд өгч, цаашлаад багийн бүх иргэдэд энэхүү мэдээллийг сайн дурын идэвхтнээр дамжуулна хөргөх зорилготой давсны хэрэглэнээс татгалзсан сургалтыг зохион байгууллаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өдөрт 1 хүн 5 грамаас ихгүй давс хэрэглэх ёстой гэж зөвлөсөн байдаг. Монгол хүн өдөрт дунджаар 11.1 грамм давс хэрэглэж байна. Энэ нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тогтоосон хэмжээнээс 2.5 дахин их байгаа юм. Баруун аймгийн хүмүүс 1 хоногт 18-19 грамм давсыг хэрэглэдэг гэсэн тооцоо гарсан байна. Энэ нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тогтоосон хэмжээнээс 3 дахин их байна. Давс ихтэй хоол хүнс хэрэглэх нь цусны даралт ихсэх, яс сэргэжих болон зүрхний шигдээс тархины цус харуулт, ходоодны хавдар зэрэг өвчтний анхдагч эрсдэл хүчин зүйл болдог байна. Давс маань ерөнхийдөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар байгууллагаас болохоор өдөрт 5 грамм давсыг хоногт хэрэглэх ёстой гэдэг. Тэгэхээр тэр тусмаа одоо Монгол баруун аймагуд маань тэр тусмаа Ус аймгийн ард иргэд маань одоо өдөрт 18-19 грамм давсыг хоол хүнсэндээ хэрэглэж байна гэсэн одоо судалгаа байдаг. Энэ судалгаандаа үндэслээд одоо баруун аймагуд маань зөрсөлтсөний өвчлөөр тэргүүнд явдаг, за хоол зүрх хэрэгтэн тогтолцооны өвчлөлөөр тэргүүнд явдаг ясны сэрэгчлэлт бас маш их болсон. За энэ бүхний үндсэн шалтгаан маань ерөөсөө давсны буруу хэрэглээ, давсыг хидэх хүнсэндээ хэрэглэснээс болж байгаа маа. За тэгэхээр ард иргэдтэй бид хэд маань юу гэж зөвлөх вэ гэхээр өдөрт 5 грамм давсыг хоол хүнсэндээ хэрэглээч. За далд давснаа давс болох одоо хүнсний бүтээгдэхүүнийг аль болох хүнсэндээ хэрэглэхгүй байвал зүгээр байна. За далд давс агуулсан хүнсний бүтээгдэхүүн гэх юм бол одоо хамгийн их агуулдаг хоол амтлагчуд байгаа. Тэр дундаа цуу байна. Одоо вегор одоо ташида антер гэдэг амтлагчуд одоо манай монголчууд хүнсэндээ түлхүү хэрэглэдэг. Тэр чинээ солонгос амтлагчуд маш их давсыг агуулдаг. Тэгэхээр энэ хоногт хэрэглэх ёстой 5 грамм давсын маань ихэнхийг одоо далд давс маань давс агуулсан хүнсний бүтээгдэхүүнүүд маань эзэлчээд байна. Тийм учраас ард иргэд маань далд давс агуулсан хүнсний бүтээгдэхүүнээс аль болох татгалзаач ээ. За 0-5 насны хүүхдүүдэд аль болох чипс битгий өгөөч ээ. 100 грамм чипс нь л одоо 625 мг одоо давс агуулдаг гэсэн судалгаа байдаг. Тэгэхээр чипсээс ерөөсөө татгалзъя. За дээрэс нь давсыгаа одоо хэрэглээг юм багсгаад одоо давс орлуулдаг хүнсний бүтээгдэхүүнүүд болох сарымс, сонгон, за дээрэс нь базила гэдэг урамл байгаа. За дээрэс нь нэмээд лимон зэрэг хүнсний бүтээгдэхүүнүүдийг одоо давсны оронд хүнсэндээ дэлгүү хэрэглээд давснаасаа татгалзъя. Бүгдээрээ нийлээд хамтдаа одоо давсны хэрэглээгээ бууруулъя гэж та бүхэнд уриалмаар байна.
Давсны хоногийн хэрэглээг 5 грамм хүртэл багасгахад тархины цус харуултыг 24%, зүрх судасны өвчнийг 18% бууруулж, жилдээ бүс нутгийн хэмжээнд 600 мянга, дэлхийн хэмжээнд 2.5 сая хүнийг дээрх өвчнөөс үүдэлтэй нас баралтаас сэргийлэх боломжтойг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоосон байна. Захудалтааны төвүүдэд ий баримт өгөх боломж бүрдсэн талаар татварын ерөнхий газраас мэдээлсэн байна. Тодорхойлбол зах худалдааны төвүүдэд худалдаа эрхэлж буй бизнес эрхлэгчид төлбөрийн баримтыг гаруцаараа авах юм байна. Тиймээс эргэд төлбөрийн баримтаа авъя гэдэг шаардлагыг тавих бүр нэрх тавилчээ. Хэрвээ төлбөрийн баримт өгөхгүй бол татварын албаны 18-12-88 дугаарын утсанд холбогдож гомдлоо бүртгүүлэх шаардлагатай. Мөн өөрт нь аль ойрхон татварын хилтс болон дүнжин гарав, мишээл, оргил төвд байрлах татварын албаныханд гомдлоо бүртгүүлэх боломжтой. Ингэснээр татварын албы тухайн бизнес эрхлэгчдэр очиж төлбөрийн баримт нөхөж олгох зөрчил гаргасан этгээдэд зөрчлийн хуулийн дагуу хариуцлага тооцох ажлыг хийнэ гэдгийг татварын албанаас мэдээлж байгаа юм. Архивийн давалгаа авах гэж аймаг дүүрэг хооронд явах шаардлагагүй боллоо. Танд ойрхон найрсаг үйлчилгээний жилийн хүрээнд нийгмийн даатгалын байгууллага нь архиваас олгох давалгааны үйлчилгээндээ шинжилэл хийж шуурхаа боллоо. Өмнө нь иргэд тэтгэвэр тэтгэмж тогтоолгох төлбөр зардал авахдаа аймаг дүүргийн хилтс хооронд архивийн бүрдүүлэлтээ өөрсдөө хөөцөлдөж цаасан давалгаа авдаг байсан бол одоо нийгмийн даатгалын хилтсүүд хоорондоо цахимаар солилцож иргэдийн ажлыг хөнгөвчилж цаг мөнгийг хэмнэж эхэллээ. Сүүлийн 10 жилийн хугацаанд 1887 удаагийн ой хээрийн төмөр, 35044 удаагийн ахын гал төмөр гарч нийт 628 хүн амьнас алдаж, улс нийгэмд 391 тэрбум төгрөгийн хохирол учруулсан байна. Харин сүүлийн 5 жилийн хугацаанд 19555 удаагийн ахын гал төмөр гарч төр аж ахуйныг чиргэдэд 59.5 тэрбум төгрөгийн хохирол учруулж, төмрийн улмаас 288 хүн амьнас алдсан байна. Тиймээс гал төмрийн аюулаас урдчлан сэргийлэх эрсдлийг бууруулах, холбогдох талуудын уялдаа холбоо хамтын ажиллагааг сайжруулах, мэрэгжлийн байгууллагуудын өмнө тулгуурланд чивээ асуудлыг шийдвэрлэх чиглэлээр зөвлөмж гарах зорилгоор Монгол Улсын ерөнхийлөгчийн Имелдор үндэсний аюулгүй байдлын зөвлөл онцгой байдлын ерөнхий газраас хамтран гал төмрийн гамшигын хохирлыг бууруулахад бүх нийтийн оролцоо сэдэвт хилцүүлгийг зохион байгууллаа. Хилцүүлэгт үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлсан чигүүрэг бүхий байгууллагууд, засгийн газрын яам агентлагууд, аж ахуйн нэгж, иргэний нийгмийн болон олон улсын байгууллагын төлөөлөл эрдэмтэн судлаачдын 800 гаруй хүн оролцсон бөгөөд үндэсний аюулгүй байдлын зөвлөл, байгаль орчны аялал жуулчлалын яам, онцгой байдлын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, хил хамгаалах ерөнхий газар болон орон нутгийн төлөөллөлд илтгэл хилцүүллээ. Зам тээврийн хөгжлийн яамнаас олон улсын авто тээврийн харилцааны тухай засгийн газар хоорондын хилцээрийг Европын холбооны улсуудтай байгуулахар тусгай яамны авто тээврийн бодлогын хэрэгжилтийн зохицуулах газрын дарга Батболдор ахлуулсан баг ажиллаж байна. Томилолтын хүрээнд Герман, Чех, Словак зэрэг улсуудтай хилцээрийн төслөө эцэлсэн тохирч гарын үсгцөрч баталгаажих хүртэл тээврэлт эрхтэх зөвшөөрлийн бичгүүдийг солилдсан юм а. Ингэснээр дээрх улсууд руу Монгол жолооч нар тээврэлт хийх боломж бүрдэж байна. Мөн энэ сарын 25-ны өдөр бүгд найрамд Хунгар улсын тээврийн яамны төлөөлөлтөд уулзаж хилцээрийн төслөө эцэслэн тохирч үзгэлсэн бөгөөд зөвшөөрлийн бичиг солилцож тээврэлт эхлүүлэхээр тохирлцлоо. Монгол Хунгар улс хооронд өнгөрсөн онд 12 сая ам долларын худалдаа хийгдсэн бөгөөд манай улс 11.8 сая ам долларын эм айпсийн төхөөрөмж, шоколад, какао агуулсан хүнсний зүйлс, ариун цэврийн хэрэгсэл, жигх зэрэг бараа бүтээгдэхүүн импортлсан байдаг. Тус уулзалтаар хоёр улс хооронд тээврэлт гүйцэтгэх эрх зүйн орчин, олон улсын тээврэлт хийхэд давагдах шаардлага, хамтын ажиллагааны талаар харилцан санал солилцож, хилцээрийг ойрын хугацаанд баталгаажуулахад талууд итгэвхтэй хамтарч ажиллахад санал нэгдлээ. Мөн уулзалтын үеэр бүгд найрамдах Польш улсын авто тээврийн хяналтын ерөнхий газартай Монгол улсын авто тээврийн хяналтын байгууллагын чадвархийг бэхжүүлэх талаар хамтран ажиллах тухай санал солилцлоо. Дашрамд ордоход тус улсад олон улсын авто тээврт оролцож буй 200 мянган гаруй тээврийн хэрэгсэлд дээрх байгууллага хяналт тавьж хил гайлын байгууллагуудтай мэдээллийн нэгдсэн системтэй байдаг бөгөөд Европын холбоонд ихээхэн нэр хүндтэй арван туршлагатай төдийгүй Украин, Хорват, Турк, Казахстан улсуудын
тээврийн хяналтын байгууллагын чадвархайг хэрэгжүүлэх талаар төсөл хэрэгжүүлж байсан байна. Европын холбооны улсууд хоорондоо худалдааны эргэлт нэмэгдэн бараа бүтээгдэхүүний тээврэлт өргөжин хөгжиж тээвэр худалдаа улам боловсронгуй болно гэдэгт итгэлтэй байгаагаа талууд илэрхийллээ. Монгол-Орос хятад уран улсын эдийн засгийн коридор байгуулагд хөтөлбөрийн хүрээнд тохирсон авто замын сүлжээгээр дамжин өнгөрөх тээврийн сүлжээг Европ болон Төв Азийн улсууд руу өргөтгөх үндэс суурь ийхүү тавигдж монголчууд холбооны бүгд найрамдах Герман улс, бүгд найрамдах Чех улс, бүгд найрамдах Словак улс, бүгд найрамдах Унгар улс, бүгд найрамдах Польш улс руу тээврэлт хийх боломж бүрдлээ гэж зам дэврийн хөгжлийн яамнаас мэдээллээ. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дарга бригадын генерал Амгалан Баяр үүрэгт ажиллаа хүлээлгэн нөхсөний дараахан тус албатай холбоотой дахин нэг хэрэг гарчээ. Хэргийг тодорхойлбол Өмнө Говь аймгийн шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дэд даргаыг 8 удаа хутгалан амьнасыг нь хохироосон ноцтой хэрэг гарсан байна. Тус аймгийн шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа Хорх ангийн дэд дарга 38 настай эрэгтэй Б-ийн амьнасыг хөнөөсөн хэрэг юм. Талигаач хэрэг гарсан өдрийн өмнөх өдөр Улаанбаатар хотод албан ажилласаа чөлөө авч ирсэн бөгөөд Ану дүүргийн 10 дугаар хороонд байрлах буян тухайн хоёр хороололд найзтайгаа хамт архитан согтурч улмаар маргалдсан байна. Гэтэл 10 жилийн сайн найз гэх 38 настай Н цээжин тус газарт 8 удаа утгалын 8 насыг нь хохироосон хэрэг гарлаа. Цагдаагийн байгууллагын хэргийн газарт очиход сэжигтэн оргон зайсан байсан ихва шуурхай ирэн хайж нэг өдрийн дотор дайчлан баривчилжээ. Удчилсан байдлаар хувийн тарамжгүй харилцааны улмаас амнасанд нь хөрсөн нь тогтоогдсон байна. Одоогоор гэмт хэрэг үйлдсэн сэжигтэн цагдан хорж шалгаж буй юм. Харин өг хэргийг хануу дүүргийн цагдаагийн 2 дугаар хилтэст эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Аймгийн эрүүл мэндийн газар 2019 оны 2-оос 3 дугаар сар хүртэл сарын хугацаанд ерөнхий боловсролын сургуулийн 6-аас 8 дугаарын сурагчдын дунд цэвэрхэн увс гар зургийн уралдааныг зохион байгуулж өнөөдөр шилдэг бүтээлийн шагналыг гардуулнагч баяр хүргэлээ. Аймгийн эрүүл мэндийн газар ерөнхий боловсролын сургуулийн 6-аас 8 дугаарын сурагчдын дунд сарын хугацаанд цэвэрхэн ус гар зургийн уралдааныг зохион байгууллаа. Энэхүү гар зургийн уралдааны гол зорилго нь бидний иргэн тойронд байгаа нийтлэг үзүүлэлт болох хогоо гудамж талбайд хамаагүй хайдаг буруу датлыг хүүхдэд ойлгуулах зорилготойгоор зохион байгуулсан юм а. 19 оны 2 сараас 3 сарын хооронд сарын хугацаанд дунд ангийн сурагчдын дунд цэвэрхэн ус гар зургийн уралдааныг одоо зарлаад одоо шалгаруулж өнөөдөр бас шагналаа гардуулсан. Энэ зургийн уралдаан нь болохоор бидний одоо иргэн тойронд хүн амын дунд нийтлэг байгаа хогоо их задгаа хайдаг нус тэрэ хаа явсан газраа хайдаг энэ буруу дадал зуршлыг одоо хүүхдэд бас ингэж хуулж ойлгуулах одоо түүнээс татгалзах түүний түүнтэй тэмцэх чиглэлээр ингэж бас хүүхдүүдийг идэвхжүүлэх зорилготойгоор явуулсан уралдаан байгаа. Уралдаанд байна болохоор 8 сумын 11 сургуулийн одоо 80 гаруй одоо бүтээл ирсэн. За энэтэс бид нар 1 2 3 дугаар байр, тусаа 2 дугаар байр, за дахиад ингэ шаналт 10 байр гэд нийтдээ ингэ 15 хүүхдийг шаналж урамшуулсан. Эрүүл мэндийн газраас зохион байгуулсан. Тэгээд бүх одоо сургуулийнхаа болон одоо анх шатных эрүүл мэндийн байгууллагаар дамжуулаад хүүхдүүдэд мэдээлэл түгээсэн. Тэгээд уралдаанд ирсэн бүтээлүүдээс ингэ ажиглахад бол ер нь хүүхдүүдийн одоо хамгийн гол одоо илэрхийлж байгаа санаа хүүхдүүдийн бодож байгаа бодол бол бид нар өөрсдөө ингэ оюун ухаанаараа ингэ зөв хомсролчгүй юм бол энэ хог хаягдлын ус зэрэг ил хаягддаг нас бол салж чаднаа. Хин нэгэн цэвэрлжин шүү дээ. За би ингээ хайчхад нэх орчныг бохирдуулахгүй шүү дээ гэсэн жижигхэн юм буруу бодлосоо олоод бид нар ингээ орчноо бохирдуулаад байна. А цаашдаа өөрсдөө эрүүл мэндэ бохирдуулаад байна. Бидний одоо хотын өнгө үзэмж муудаад байна гэсний санаан дээр нэгдсэн байгаа. Өөр өөр сургуулиудаас ирсэн мөртлөө ер нь бол хүүхдүүдийн амьдрал болохоор энэ дэр төвлөрч байгаа. Дахиад дээр нь ингээ бидэрт ингээ ногоон орчин айгүй хэрэгтэй байна. Ургамал мод тарих нь бол бидэрт айгүй чухал байна гэсэн санаа айгүй их байгаа. Цэвэрхэн ус гар зургийн уралдаанд 8 сумын 11 сургуулийн 80 гаруй сурагчид бүтээлээ ирүүлснээс 15 хүүхдийн зургийг шалгаруулан шагналыг гардууллаа. Сурагчид тус зургийн уралдаанаар дамжуулан хүн бүхэн өөрсдийн оюун ухаанд эх орчин бүрдүүлэх сэтгэлгээтэй байх хэрэгтэй. Ногоон орчинг бий болгох нь чухал гэдгийг илэрхийлсэн байна.